Эрхэм сонсогч үзэгч таны нүдрийн амар амгаланг дахин айлтгая. Дэлхийн монголчуудын Эмжил радио 8.3 7 нэг болгоны даваа лав гараг болгонд эрхэм сонсогч үзэгч танд хүргэдэг Яна хүүхнүүдийн нэвтрүүлгийн маань 2021 оны 10 дугаар сарын 11-ний даваа гарагийн дугаар инхүү эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Unitel-ийн ухаалаг таблетаар уншуулсан доктор Унагийн гарын хөөсөн саван хамтран ажиллаж байна. Харин өнөөдрийн манай нэвтрүүлгийн маань сэдэв аль хэсэгт нь нүд унгаадаг вэ, унгадаг вэ гэж байгаа байхгүй юу? Хүүхнүүдээ аль хэсгийн түлхүү хардын хамгийн түрүүнд хардаг хэсгээс гадна эмэгтэй хүний аль хэсгийг өөрөө мэдлгүй харах гэдэг вэ? Аа, танаас нэг хүүх хөгцгөл хардаг гэсэн өөр юу хардыг угаасаа. Өө чи сэтгэл рүү нь харна шүү дээ. Өнгийг харна гэж өөр. Сэтгэл рүү нь өнгийг харна гэж. Сэтгэлдээ хүүхдээ хүүхнүүд өсгөөчүүдийн маань сэтгэл харна шүү дээ. Ариун цагаан сэтгэлийг л харна да. Одоо ингээл гэрлээ гэх сэтгэлийг харж байгаа шүү дээ. Өнгийгөө Тийм. чи нэр өнгийгөө дийдгийг нэр сэтгэлийг харах гэж өнгийж идэв юм биш. Тэгээ Чи миний ингээд сэтгэлийг чи хараа ингэ нөгөө сэтгэлийг чи удаан хардаг охин чи гүлэрч. Тэгэхгүй бол шууд ингээ харагдахгүй. Тэгэл ингээл гүлэрнэ. Тэгээ ер нь сэтгэл чи энэ цээжиндээ байд нь шүү дээ. Яг хэлний энд өвгөн заагаад байна уу те миний сэтгэл. Тийм тэгээ ингээд чам шиг ийм битүү цам өмсчгөр сэтгэл нь харагдахгүй. Ингээд сэтгэлээ нь халахлаа. Өнгийн шармаар байдаг тий. Сэтгэлээ бити нууж ял та гэж. Тийм би үл хүний сэтгэлийг л хардаг. Тэр ариун сайхан цагаан сэтгэлийг. Яа, мөг бас попер сурч байгаа юм шүү дээ. Яа, сэтгэлээ битээ нуугаач тий. Гуйж энэ. Сэтгэлийг чи харъя. Йоо, тоо хэрэг яаж ингэж ярьж чаддсан бэ нэрээс. За үнэнгээ яриараа манайхаа одоо үнэнгээ ярий. Үгүй үннээ ярихаар гитгэхгүй байгаа. Үгүй энэ цаг их хэцүү болох юм өө ч одоо. Үннээ хэлэхээр явахгүй. Ойлгохгүй. Ерөөсөө ойлгохгүй. Тийм чи тийм. Би л одоо ингэж боддоо штэ. Яа нэрээ яг ингэж жоохон тодтогоод хувцас өмсжүүл тэр тодтогсон газар руу хараад байдаг байгаа. Тийм тийм амар юм бах тий. Тодтох байх тий. Тодтогч хувцалдаг хүмүүс байдаг штэ хаа. Тодтогсон газар руу л хараад байдаг байгаа. Одоо жишээ нь ямар тодтогсон хувцас? За жаахан богиноховтор юу бүх өмссөн үед бол ингэ Юугаа тодтох гэж байгаа хөл рүү нь хардаг. Тэр хөлөө тодтож байгаа юм аа. Тийм хөлөө тодтож байгаа юм байна тийм байна. За. Цээж өнгөрдөө хувц өмсч юм бол тэгээ хөх рүү нь хардаг байх те тэр чинь бас хөхөө тодтогоод байгаа Яа, тийм. гэж бодож Мөнхөт бол бүр цаа талыг харна шүү дээ. Тэр хөлчийн цааны байдаг тэр сэтгэлийг харах шүү дээ. Ингээ хүмүүс харин ингээ буруу ойлгоод байдаг хгүй. Одоо чинь гэрлээ ингээ буруу ойлгоод байгаа хгүй. Ерөөсөө чи- Эдгээр эдгээр мос ирчүүд ингээ зүгээр те ингээ нөгөө хөх рүү харж ийн гэдэг. Уг нь сэтгэлийг харах гэдэг байгаа хгүй. Тэрний чинь цаана байгаа зүйлийг харах гэдэг шүү дээ. ийм зас нэг нөхөр сэтгэл гэсний к к к гэж Сэтгэл. Тэр сэтгэлийг нь харах гэдэг байгаа хгүй. Тэгээд хүмүүс болохоор ойлгохгүй юм. Хүүгнүүд бол аа надад л чи хөх хүцгэл хардаг штэ гэж ороод ирлээ ерөөсөө. Хөх хүцэг штэ л гэж байна. Өө тийм байхгүй шүү дээ тэр чинь. Тий. За аа сэтгэл энтер гэж худлаа яриад л тодорхой штэ хөх хөгзөл харж байгаа штэ гинэ эмэгтэй. За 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 тэгээ одоо яг ингээд ойлгомжтой Өө болчихлоо. тэгсэн. Одоо яг уу Сэтгэл өнгийн шарах гэж оролддог юм да тий. За нэрээ тоглоомчгүй. Одоо бид нар бол тэ би одоо ингээд цагаан нэг хүнтэй ингээд танилцах гад очлоо гэж бодъё л доо. Анх удаа уулзах гад ч юм уу тий. Ингээд доороос нь дээшээ ингээд яалтчвал хардаг л да. Дороос нь дээшээ Тий. юу эсвэл дээрээс нь доош. Үгүй доороос нь дээшээ хардаг. Яагаад? Гутлыг хамгийн түрүүнд хараад байд юм би. Йоо, Яагаад ч юм жаа, жаа. мэдэхгүй. Тэгээд ингээд дээшээгээ явдаг. Би болохоор дээрээс нь доошоо явдаг. Та нар тэгвэл царайгийн төрүүлж хард юм байна те. Өө тий царайгийн төрүүлж харна шүү дээ. Тий, царайгийн төрүүлж харна. Нэх гой гуталтай, нэх гой өмдтэй. Тэгэл дэшээ яваал, дэшээ яваал. За, наад хоёр чинь царай юу би юу гэхэд хоёулаа хоёр гараа өргөөд биеийг нь сонгосон хүмүүс шүү гэж байна. Юу сэтгэл. Үгүй дотор чинь сэтгэл байдгийг. Харин тий. Мөөгийн чамайг мөөгийн угаасаа лаг лаг нэрэл сэтгэлийг харж байгаа гинэ. Үгүй тэр итэл харин чи ингэж хүний тариг угаах. Тий, ингээд хүмүүс ингэдэг штэ. Нүд нүд ингээ нүд харц марц илэрхийлнэ гэдэг штэ. Тэр бол худлаа. Нүд бол хамгийн худлаа. Нүдний шилдэ болсон. Одоо илүү тод томруунаар харах үз мөөгийн проо гинэ. Яа, та хоёр хоёулаа нүдний шилдэ бүр сэтгэл рүү бол янзын өнгөж харж байгаа байз одоо. Тий. Жам шиг юм болчихсон хүмүүс чинь юу харагдах вэ? Хөөх мөөгийн өнөөдөр яасан хилэмгээ байна гинэ чамайг. За, би өнөөдөр ийм сэдвээр ярина гэдгийг мэдээд ийм хувц өмсөж ирсэн. Одлаа. Мөөгийн гой сэтгэл харахгүй. За, залтай царайтай хөөрхөн шүү гинэ чамайг. Гэхдээ сэтгэл харна харна хар. Үгүй уг сэтгэлээ л хараалгаа юм л та. Тэгээ яг сэтгэлийн ямар хугацаанд яаж хэр удаан танд вэ? Хэр удаан танд юм бэ? Үгүй нилээ удаа харна. Ер нь бол хараа шүү. Ихтэй харж дараа нь тэмтэрч үзэн. Тий, тэр чи одоо ингэ нөгөө нэг намайг хүүхэд байхад нэг юм малчны календар гэдэг айлууд байдаг байлаа шүү дээ нэг юм. Тэрэн дээр ингэ нөгөө нэг малын сүнс хэд өдөр хаана байдаг вэ гэж байдагсан байхгүй юу? Тий, одоо шиний нэгэнд хөлөндөө, шиний хоёронд шагаандаа ч үлээ ингэ. Тий, тэр шиг хүүхэн сэтгэл чи ингэ дамж явдаг байхгүй юу? Заримдаа өвдгөндөө, миний өвөг өмсгөр ингэ өвдгөндөө заримдаа орно. Тэг ингээд хумсаа нэх гоё ингээд улаанаар бодчвол заримдаа гарандаа явж яа гэж чинь. Йоо. Тэгэхээр ингээд сэтгэлийг чинь хайгаад байгаа шүү дээ ингээд гар цээж. Хүний сүнс бас угаасаа тий одоо бид нар ингээд нэг унтчаад ингээд ингээд зочиж мочиж сэрдэг шүү дээ тий юмна ингээд унж байгаа гэж зүүдлээд тэгэхэд энэ хамрын үзүр дээрээс ийшээгээ өсөрч бууж яадаг сүнс. Тэрэн шиг сэтгэл бас ингээд энэ Сүнс гарцсан. Хамтаа гарцсан юм жаа. Өсөрөхгүй зүгээр ингэ бууж болтгоо юм уу? Тэрэн шиг тэгээд сэтгэл бол энэ тэн тэнэл явж идэм юм байна те мөгийн. Тий, сэтгэл чи харин угаасаа сэтгэл чи айгүй баримжаагүй шүү дээ. Ерөнхий бүтцийг харах баг анатоми арга ёсыг харна гэдэг юм биш үү? Заримдаа ар хөгжлөгдөн дээр явж байгаа. Тий, заримдаа ингээд урд ингээд орохоор тэгээд урд яваа хүний чи одоо араас л харна шүү дээ. Өөр хаанаас нь харах вэ? Хүмүүс харин тий ингээ араас хараад гэлдэг тий. Хүү энд нэг хүн ингэж штэ. Би хүний чих хардаг гинэ ямсан сони юм тий. Бараг эрентгийн аппарат юм шүү ирж чи гинэ. Тий, уруул харна, гар харна, нүд харна. Йоо, та нар ч мөр нэр эрентгийн аппарат шиг нүд шүд гэлдэ гинэ. Шууд шууд амар хараа явчихд юм шүү. Шүд бол нэг хардаг юм аа. Нүг дараа л юу гэхээс биш. Орцгоо байв яг. Хаман тод асуудал байхгүй те. Тий. Нэр хашаха юу юу гинэ гэж хардээ. Хашаа ерөөсөө хэлэхгүй байгаа. Харин тий. Тий, тийм. Санаатай, хашаах их санаатай. Хүүхдүүд бол ерөөсөө танаас их хөх хөгцгөл хардаг штэ л гэдэг. Үгүй. Тэгж боддөг юм байна. Харин тэгдэм Мөгийн юм. чамааг үлээгээд байгаарай гинэ. Үгүй ингээд үнэ хэлэхэр итгэхгүй байх уу харин. Хөөхөн нүд гинэ. За. Цэд сайхан бол сэтгэл сайхан гэж. Тэгэл харин ингээд Мөгийн үлээлтээр хүмүүс зүгээр шуурчлаа ийшээ. Үгүй чинь ингээд хүн чинь ингэдэг үстэй ингээд сэтгэлээ гэл ингээд цээжээ давдаг үстэй энэ чинь. Тий энэ чинь цээжний чинь цаана сэтгэл чинь байгаа байхгүй. Яг тэгэж ярих юм бол нь штэ тий. Хоёр бүхний гол дагаа шүү зүрхэн хүрд. Тий. Тэр зүрхэн хүрдэн дотор сэтгэл байгаа. Харин тийм тэгэл тэр зүрхэн үрдий чинь харах гал. Рентген мөгийг чочлмоор нөхрөөгөө юу гинэ. Тийм гэхдээ яагаад нэр ингээд нөгөө эрэгтэйчүүдэд нийтлэгээр эрэгтэйчүүдэд ингээд том одоо юу өхтэй эмэгтэйчүүд таалагддаг гэсэн чинь ерөөсөө л байгалийнхын жамаар бид нар чинь амтын ингэсэн шүү дээ. Тийм биологийн утгаараа тийм том хөхтэй байхаар миний үр удмыг сайн тийж гин. Сүү гарна. Тий. Тэр нь одоо тэр дохиогоо бид нэр ойлгож чадахгүй байна гэсэн шүү дээ. А эмэгтэйчүүд ягаад өндөр залууд дуртай юм гэхээр харин бас л дахиад байглаасаа ингээд нөгөө өндөр залуу бол намайг хамгаална гэдэг дал тухамсаар. Аа за. Наадах чи харин айгүй одоо үнэмшилтэй сонсогдож шүү. Аслан зан гүгээд ирвэл эн чинь тэр намхан залуу чи хамгаалж чадахгүй. Тэгээд өндөр залуу чи арсан заа нөө. Тэр шиг хөөрхөн юм тэгээ сүү хараад байл гэсэн үг шүү дээ. За Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Unitel-ийн ухаалаг таблеттай урамшуулал хамтран ажиллаж байгаа. За өнөөдөр чинь даваа гараг штэ. За өнөөдөр орой 19 цаг 30 минутаас Unitel-ийн албан ёсных нь пэйжээр нь юу нөгөө тохиро юу одоо энэ нөгөө нэг адсан тохируулах хэдэн хүнд шууд нэвтрүүлэг шууд нэг удаагийн нэвтрүүлгээр ахаа шууд 7 адсан тохируулж байгаа. Тий. Хүүхд тэгэхээр жод идэж хичнээн таблет өгöd байгаа юм бэ? Өө өстө зөндөө их. Зөндөө дараад. За тэрнэн санаа зовоод яах вэ? Тэ? Тий одоо юмтай газар юм уу өгч зан чи. Тэгээд яаж энэ нөгөө нэг ухаалаг таблетаа урамшуулалд орох вэ гэхлээр манайхаа бүх төрлийн одоо сувгаар 8000 төгрөг болон 5000 төгрөгийн цэнэглэлт хийгээд тэгээ Samsung Galaxy A7 таблеттай урамшуулалд оролцох эрхээ авах юм байгаа. Харин 8000 төгрөгийн картаар та уцаа цэнэглэхэд 2 эрх ирж байгаа. 5000 төгрөгийн картаар нэг удаа цэнэглэлт хийхэд 1 эрх ирж байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгвэл 8000-аар цэнэглээрэй. Тэгээд яг өөртөө одоо магадгүй хідэн ирэх байгааг мэдгүй байж болно шүү дээ. Тэ өөрөө мартцсан. Тэгэх юм бол шууд ирэх гэж латинаар бичээд 1400 гэсэн тусгай дугаарт мессеж явуулангууд хэдий ирэх байгаа нь шууд гараад ирнэ. Хөш энэ ганцхан нэг жавхууд юм уу дата авахуд юм уу? Нэг жавхууд. Нэг жавхууд юм уу? Нэг жавхууд шүү. Unitel-ийн. Аа. Манайх чинь сая хүүхдтэй энэ юу авч өглөө шүү дээ. Нөгөө хичээлийнхэн шаардлагаар ноутбук. Тий, тэг чинь ноутбук ч бас их төвөгтэй юм байна. Тий, нөгөөдгөө чирээд явах юм аа том юм. Аа за. Тий, тэгээ одоо ингээд 7 хоног цахимаар хичээлээ 7 хоног танхимаар хичээлэхээр 7 хоногт нь цахимын хичээл дээр нь тэгээ нөгөө ноутбукныхаа хүмүүс суучих юм. Тий, тэгэнгүүт уг нь пад байсан бол ингээд ядаж арай хүүхдэд таблет байсан бол хамаагүй. Тий, таблет байсан бол тий арай хөнгөн гоё байхгүй. Тийм тий нэрээ. За танах одоо хүүхдтэй нэг энэ урамшуулалд ороод таблет очих уу яхаа. Юу гэж бодчих юм уу та. За за. За тэгээд аха нэг юм ярьдаа утасны дугаар байхгүй одоо энэ. Ярих юм бүгдийг ярьчихэд одоо юу надад яриулах вэ? Харин яах вэ аха яамар энэ. Тий. За за. За за бүгдийг ярьсан гинэ одоо. Ингээ болсон. Харин тий бүр хайгаа тайгаад байдгүй. Аман сурцчлага гинэ. За за. За ингээ Яна өгнүүдээр нэвтрүүлэгтээ Unitel-ийн ухаалаг таблеттай урамшуулал хамтран ажиллаж байна. Өнөөдрийн манай Яна өгнүүдээр нэвтрүүлгийн сэдв аль хэсэгт нь нүд унгадаг вэ гэдэг сэдвээр ярилцж байна. За нүд үс харна гэж байна бас. Нүд үс харна. Аха. Үс нь нэрээ гоё байвал гоё үсттэй. Үс нь үү? Мэдээж. Тийм үстэй тий. Үгүй. Харьцахгүй юм л та. Харьцахгүй юм л та. Үсчдээ гоё байж болно тэгээд. Зарим нь бүр ирээ цэргүү харна гэж гинэ уваагүй харцаар хардаг байна шүү дээ. Гоог сэтгэлийг ч хайж байгаа юм л да шаавас гэж. Ихтэй би бол мөөгийн хамгийн түрүүнд гарын харна гинэ. А гар хар хар хар. Эйс ч болно тий. Тий. Гэтэ гарч нэг сэтгэл байдгүй шүү. Хөл хардаг ялангуяа 100 хөлийн доод хэсгийг хардаг эрчүүд их байд юм байна лээ. Ихэнх эрчүүд том хөлөнд дургу гэдэг гинэ. Гэхдээ тийм кино хүртэл байдаг шүү дээ. Яг нөгөө Эди Мерфи тоглодог байхгүй. Танилцсан эмэгтэйтэйгээ ингээ нөгөө хөлийнхэн бүр хөлийг нь хороонууд хардаг. Тэгээ ийм том одоо хөлтэй том тавхайтай болвол ингээд нөгөө хаяад яваад байхгүй. Тийм нэг тийм кино байдаг хаа. Тэгэхээр бас хөл хардаг байж болно. Аа. Рентген мөгийг гинэ. Рентген мөг. Гэтэ өвдөг бас нэг юм минийхэр бол нэг юм помпас өвдөг гоё шүү дээ хөөрхөн. Одоо помпас. Өвдөг үү? Тий. Хүү яана ямар сони юм ард юм бэ те. Надад л авдаг хардаа. Тэ одоо зүгээр жишээ заяа. Одоо би сүүлийн үед аюу жин нэмээд байгаа шүү дээ те. Тэ нөгөө нэг өвдөгийнхаа тэргээр уранхаа өмд өмссөн чи миний өвдөг бомбоогоо гараад ирсэн. Ямар муухай юм бэ гэх. А намайг тэгэл ингээл помбогор гэж ярингуудлаа. Миний помбогор өвдөг гараад. Надад чи бидний үед ичмээр зүйл авахгүй юу муухай. Гүү гоё штэ. Нэр. Ямар сони. Бүр хацаад очивол санагддаг гэсэн. Тэг гоё юм помбоос өвдөг. Тий. Хаашаага та худлаа мөгийг явуулаад суугаад байгаа өөрөө юу хардгаа хин. Мөг. Мөгтэй өвдөг харддаг юм байна. Худлаа. Хацч ба санагдаад байдаг. За Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Яг энэ цаг мөчид манай шууд эфирийн утас 77 77 38 83 утас маань нэгдлээ. 17 цаг 15 минут тэр чигтээ хөгжилтөө хөнгөн байцгаая гэсэн уриатай байгаа. Тэгээд хөгжилтөө хөнгөн байцгаагаараа манайхаа. Одоо ууралж орж ирэхгүй ч тийм. За эхний сонсогч 88 10 та дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Аа сайн байна. Сайн сайн байна. байна уу? За эхлээд юуг нь хардаг вэ? Шууд үнэнгээ яриарай. Үнэнгээ хэлээрэй. Оо өндөр нуруул харна да. Аа. Өөрөөсөө өндөр нуруулаг л хүн санахна. Бас нэг намиртал. За, нуруулаг хүн сонирхно. Э, ер нь бол их өндөр эмэгтэй хүн санах. Нөгөө нэг эмэгтэй хүн эртний чулгаа ирж жижигхэн тусмаа яадаг яадаг. Тэр нөлөөлөхгүй юу? Одоо тэгээд хот тэр бол ястаа хотлаа шүү дээ. Ёстой хотлоо юм. Ирчүүд ямар ч байсан тэгэл том чулуунд дуртай байдаг үстэй. Том чулуундаа. Томчод гинэ. За за. За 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 за. за. Тэгээ ер нь их нуруулаг эмэгтэй хүн сонирхно. Тэгээд туранхай хүн бол бас жоохон онцгой. А туранхай бол онцгүй. Одоо ч ерөөсөн туранхай л бол гоё гэдэг шүү дээ. Үгүй хичээхтэй өрөөсгөл واخгүй юу? Тийм үү. Ээ өрөөсгөл. Тэгээ хамгийн өөлдөг юм гэвэл минийх одоо эмэгтэй хүний нөх хөлийн хуруу их уруунаас бус хуруу нуртах юм бол өстө үдэхгүй дээ. Одоо тэгээд яах юм? Тийм гоё тийм хөлтэй хүмүүс байдаг гэсэн юм нэг 100 углаас өмсөөр углаас ингээ атгахсан явдаг. Тэр жигтэй ирж татах гэж. Тэг ингээ шорон дээр ингээ өлийг ороо хараад. Мөгөө тийм хөл хараагүй гэж бичиж хэлээрээ. Эмэгтэй тийм хөлөл хараагүй. Эрэгтэй тийм хөлөл харсан. Эмэгтэй тийм хөл хараагүй. А байна байна. Эмэгтэй ч тэгтлэж углааш өмсөх байхгүй. Гэмээр бас ийм юм биш шүү. За за. За баярлалаа хөө. За баярлалаа. Бас. Гэхдээ байдаг л бол дарах юм дээ. За тэгэх юм дээ. Тий. Хөл хардаг хүн байдаг. Тэр хөлийн нөгөө нэг ер нь эмэгтэй хүний хөлийн уруу муруу чинь бид нар яагаад педикюр хийлгээд идэв те? Танаас хардаг болохоор л хийлгэж байгаа шүү дээ. Ер нь бол Би ямар хийж чинийхийг хараагүй. та хоёр юу гэж хардیں угаасаа. Үгүй юу гэсэн үг юм бэ? Өөрсдөө хамаатуулаад идэв. Та хоёр зүгээр л миний хамт ажилладаг хүмүүс дээ. Миний хөлийг харах хүн л харна. За за. Үгүй чи Зум чи ч одоо тэгээ ингээд юу өмсдөг юм уу? Тэгсэн байсан ч та хоёр харахгүй угаасаа. Харин хараагүй юм байхгүй юу? байна. Аа биш өмсөд дүүбл өмсчдөг гэсэн. За заавраад агараа. За 95 95 дахь дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Тань уу? За сайн байна уу? За сайн байна. уу? За эхлээд хамгийн түрүүнд юуг нь хардаг вэ? Эмэгтэй хүний Сэтгэлээр харна шүү дээ. Гоё гоё. За яаж хардیں сэтгэлийн яа сэтгэл рүү нь өнгөж хардیں. Сэтгэлээр л өнгөж шүү дээ. Зүрхэн цаанаа байгаа шүү хамгийн гол. Тэгээд тэр сайхан сэтгэлтэй эмэгтэй гэж одоо тэгээд яг яаж тодорхойлох вэ? Тэгээд хараад сайхан сэтгэлтэй юм муухай сэтгэлтэй юу гэдэг нь яаж мэдэх вэ? Гэхдээ тэгэл одоо харагдлаа Хөрсгөр байх тусам байгаас болдог байх та. Талбайгаас л болох юм бэ? Талбайгаас. Талбай чухал байлгүй дээ. Харагдах. Нүд дүүрэн харагддаг харагдаад ихлээр тэгэл зүрх сэтгэл нь сайн бас нүд дүүрэнд байх байлгүй дээ. Бас нүд дүүрэн. Яа за ер нь бол яг бай. Хаа сууд харах юу өнцөг бол мэдээд эрэгтэй хүн эмэгтэй хүн аль аль нь өөр те. Тий. А ер нь бол юм яг эрэгтэйчүүд бол голцоо нөө нэг дээрээс нь доош нь хардаг, эмэгтэйчүүд доороос нь дээш нь хардаг гэж үнэн штэ. Тэгээд доороос нь дээш нь хардаг эрэгтэй одоо эмэгтэйчүүд яг яагаад тэгж хардгийг бол мэдэхгүй. А эрэгтэй хүн бол доороос дээрээс нь доош нь харагдаад хамгийн түрүүд хардаг үсэг. Мэдээж нүд царай тэгэл тэгэхэд дунд нь сэтгэл байгаа штэ. За за. За сэтгэлийг чи ойлгосон. Энэ бол сэтгэл гэдэг чинь тэгэл зүрх сэтгэл гэдэг тийм хоосон юм шүү дээ. Тийм тийм. Тэгэлгүй яах вэ чинь. Тоглоод байгаа шин шиг мөртлөө нэг юм хэлээд байгаа байхгүй далдаа. За за. За баярлалаа. Энэ чинь холбоо үг шүү дээ. Ерөөсөө салгаж явдаг ерөөсөө болохгүй үг байхгүй юу? За баярлалаа. За. За холбогдсонд баярлалаа. За зөндөө олон хүүхнүүд мөгийн Помбор өвдөгч гэх шиг бүр бүгдээр. Өвдөг помбор муухай штэ. За тэрэн дээр бол ямар ч маазар авахгүй би үнэ хэлье. Нэрээ надад ийм одоо тийм за муухайгаар хэлэх гээд байна. Тийм туранхай өвдөг бол биш. Харин тийм помбогор өвдөг нэрээ гоё. Тийм үү. Би бас миний нууцаа хийчихв. За. Нөө нэг хөлний нөгөө энэ ард тал юу лээ? Яг энэ тэр айгуу гоё юм байвал гоё. Ийм байвал. Тий, нэг ийм. За яасан бэ? Яг одоо нөгөө нэг яг нөгөө шилб шилб үү? Шилбэний яг доод тал одоо энэ булчин уу ар булчин уу? Биш булчингийн доод тал. Булчингийн доод тал. Яг ингээд тавхайны тавхайны яг ар талын дээд тал. Өсгийний дээд талын тэр холбоос шүү дээ. Аа за. Тэр ямар юм гинэ? Тийм үү. Тэр ийм нарийнхан бахан тусмаа гоё. Тэр бас бүдүүн байд юм уу? Зүгээр модор зороод хийсэн юм шиг байд шүү дээ. Тэр байдаг шүү дээ. Йоо ямар ахтар нэр шиг юм ард юм бэ? Яа. Миний тэр тэр нарийнхан баха. Яа би бүр өөр дээр бодож байна. Яа ямар ахтар нарийн ширээ нарийн ширээ юмнууд гард юм бэ энэ чи. За Улаанбаатар хотод 17 цаг 35 минут болсон. Нэвтрүүлгийн маань бас нэгэн хамтран ажиллагчдаар доктор Унагийн гарын хөөсөн саван хамтран ажиллаж байгаа. За манай мөөгийн гарыг бол харахыг хүссэн маш олон хүмүүс байгаа. Одоо энэ доктор Унагаар хөөсөн савнгаар угаасаар байгаад ингээ айгуу гоё инхри зөөлөн. Манай сарай ихчи хөөсөн сав. Ууна ихчи нөө. Ууна гэж. Ууна урна ихч лөө. Тийм шүү дээ. Ээ урна ихч тий. Хин ихч гэж байсан. Сараа гинэ. А урна ихч тий. Урна ихч тий. Доктор Уна. За ёо манай хашаага ална. За тэгээд доктор Унагийн гарын үсэн савн худалдаа авч байгаа үндэсний үйлдвэрлэлд дэмжигч хэрэглэгч бүх та бүхэндээ баярлалаа. Онцлог давуу талуудаас нь дурдвал гарын арьсыг хураашуулахгүй чийгшүүлнэ, цэвэр ургамлын найрлагатай байгаа шүү. За тэгээд гэртээ аваачаад дуусгах нь алдаад хүүхдүүдэд битээ ус хийгээрээ ус ичгээр дахиад дүүрээд хөөстэй болчтой юм билээ. Гэтэ тэр хөөс нь ямар ч нэмэргүй. Нэмэргүй байна уу? Гэтэ ямар ч нэмэргүй. Тэгэхээр нь асгацсан. Ааха. Тийм. За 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 за. Тийм. Тэгээ бүр аль нь шинэ мэдэхгүй. Өстой хүүхдээ юм бил. За за за. Дундраа дэрэнгууд өө нөхдүүд ингээд өөрсдийнхөө хүүхдийн нэг хөөсөн савнгаа дундраа дэрэнгууд ус хийгээд дүүргээд зарагдчихж байгаа тий. Тэгж байгаа. Тийм ээ? Тийм. Ер нь амар шүү нэрээ. Өстой амар. Одоо бол манайхт нэг юм хатуу савн бараг л хэрэглэхэ болж байна доо энэс болоод. За. За хашаахаа За 80 10 43 73. 80 11 43 73 гэсэн ийм хоёр утас байна. За, за ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар доктор Унагийн гарын хөөсөн савн хамтран ажиллаж байгаа. Өнөөдрийн манай Яна хүүнүүдийн нэвтрүүлгийн маань сэдв аль хэсэгт нь нүд унагадаг вэ гэсэн сэдвээр ярилцж байгаа. За энэ ирчүүд үнэнхүү худал ч юм уу эсвэл бүгд зүм бэлэгдэнгүү ч юм уу гинэ. Нэг гоё гүрэн ямдарч гээд яруунаа чи гоё үг шүлэг өгдөө чинь нөгөө. Өвдгнөөс чинь дээш өгсүүлж харсаар би нүгэлд тас мууч болоо нэг лаг үг байд юм аа. Яа. Нүгэлд тас муу. Бомбор өвдгнөөс чинь дээш гэж. Тэ. Тэгэл ингээл өвдгнөөс нь дээшэл ингээл хараал байвал нүгэл тасах нь байна шүү дээ. Гой шүлэг л даа өгнө. Аимсаа тайлж үзлээ л гин эмхтэй чи. Бүртээ нэг нэг гутлаа тайлж үзтлээ ярьж जैन л гин. Уул нь бол хардаа хаа эмэгтэй хүний хөлний бас хамгийн гоё хэсэг юу гэдэг гэж. Одоо ингээд нэг юм хав хавтгаа уултаа биш те. Одоо би одоо жишээлбэл бүр 8 дугаар ангиасаа өсгөдөг гутал өмсөн гэхлээр миний энэ хөлний энэ нөгөө энэ нум нь айгу гоё ахгүй юу? Ийм дотор гэх юм уу, гидгэрх юм уу? Энэ бас айгу гоё шүү. Хөлний нум ч харагдахгүй шүү. Тийм нарийн юм чи. Гутаатай ялгаар харагдана л та. Бас харуулах хүндээ л харуулна шүү. Хоёрт харуулахгүй. Үгүй энэ чинь харуулах хүний тухай биш ээ. Зүгээр ингээд өөдөө сараал одоо чам шиг ингээд өөдөө сараа сууж байхад. Үгүй тэгтээ мөгийн чиний сэтгэл рүү үлгийж хардгаас ядаж хөлнийхөө номыг харуулсан дээрээс тэ. Үгүй хөлний ном харуулах чи хэцүү байхгүй. Үгүй бас булчин айгу айгу чухал харагдав. Би энэ камернаас ингээ гараад байна. Хаашаага суугсан болоо. Таллаж гараад байна. Гэтэ сони шүү булчин пүүз өмсгöd нэг өөр харагдана. Нүцгэн. Аа түүфл өмсгöd шал өөр харагдана. Үгүй юу ч юмсаа адилхан харагддаг булчин байд. Байх уу бас бас байд. Яг ингээд мотор зороод ийцэн юм шиг тийм булчин байд. Энэ ийм ч хүн битсэн байна. Тэр таны хараад байгаа юм чинь архилийн шүрмэс гэж хэлдэг гинэ. Тийм баг. Тийм байна. За бас нэг нэр томьёо мэдэж авлаа шинээр. Тийм тэр тэр архилийн шүрмэс гоё байхгүй. Хөлөө харлаа харлаа давгүй шүү. Дээрэс нь хүүхнүүд энэ нэг юм игэмний яс гараад ингээд гоё турхай гэдэг шүү дээ. Тэр чинь бас аюу гоё шүү дээ. Тэр нь өстой муухай. Яагаад? Тэр өстой муухай. Игэмний яс одоо ёрдож байвал чамд муухай юу? Харин үгүй ерөөсөө л хараа өвдөг ёрдоогоо л игэмний яс ёрдоогоо л унвал тэгэл а тэгээд ингээ гар бас гарын яс ингээ ёрдоогоо тавил. Ер нь ингээл гоё пүмбигээл пүмбигээл нэг гоё болцгор тий. Нэг тийм гоё пүмбигээл болцаагаал байж явал гоё. Йоо игэмний яс бидний хувьд ингээд ийм ёстой нөгөө ийм ингэр задгаа хувц өмсөн байхад игэмний яс ингэж аха ёрдож харагч байл өстой гоё ах. Йоо ёрдоогоо тэр ярих хүртэл муугаад. Одоо миний игэмний яс харагдах болцсон. Харагдахгүй мах. Өстой гоё гоё пүмбигээд гоё гоё. Гоё гоё. Манай хүний яг ингээд ард талын тэр нөгөө юуны яс ингээд мэддэг. Бүр болтын цаанаас мэддэгдэг гэсэн ингээд боддоо. Далны яс тий. Амар дунх байсан тий. Одоо байхгүй гэж. Далны яс харагдах байсан гэж. Тий. За дараагийн сонсогч 88 тэг 5 дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Өө харамсалтай тасарчлаа. За нилээ удаан дууцсан энэ аргагүй. Пүмбөр болцохоор хүүхэнд нугасгүй ахын л намайг. За 88 65 дугаартай сонсогчтой холбогдлоо. Энжил радио. За сайн байна орой минь. За орой минь. За орой минь. За аль хэсэгт нүд нь ундаг вэ? Нүд. Нүд рүү. Нүд үү. Нүд. За. Нүднээс юу олж харж байна? Аа. Одоо яг нэх ухааны юм яриад яг зүгээр л гоё том нүд л гоё. Том нүд гоё юу? Шууд нүд рүү л харна. Дүрлэгээр дүрлэгээр том алаг нүд үү? Дүрлэгээр алаг нүд. Эхнэртэйгээ би анх хамгийн анх хараад яг нүдийг хараад за энэ хүүхэнтэй сундаал гэж бодсон. Аа. Тэр сэтгэл хөдлөлийг харж чадаагүй л дээ. Яа, сүүлд нь болоод ингээд амьдарч байхад бол яг зүгээр сэтгэлийн хамт байж ил мэдээ таньж байгаа шүү дээ. Аа. Яг ханх харахад бол би яг шууд нүдэн дээр л тусдаг юм л. Би бол харж буруугүй гэж одоо ч гэсэн эмэгтэй хүнийг харахаар дандаа нүд рүү л хардаг. Нүд рүү л хардаг уу? Аа. Би шууд сэтгэл рүү л хардаг. За баярлалаа. Тэгэж гоё хардаг байсан дээ. Тий, би шууд сэтгэл рүү л харж байгаа. За баярлалаа. Баярлалаа. Нүд үл явах ээ, нүд илүүд. Одоо ингээд маск зүчгээр бүр ингээд ядж яхад Монгол бүсгүйч яасан ч гоё нүдтэй. Бүгдээрээ л гоё нүд. Одоо энэ 935 үзэж байгаа байхгүй юу? Энийн хэдэн хувийн эмэгтэй хүн гэж таашгүй. Бүгдээрээ өнөөдөр хүүхнүүд хүлээ үз харсан дэггүй. Үе найруулагч бомгор бомгор үе. Өвдөг гаргаад ирсэн. Хаана вэ? Али харъя л та. Өө. Дэлгэцэн дээр. Оо тийм үү? Тий. За. За дараагийн сонсогч 91 11 дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Мана. За орой минь. За. Аль хэсэгт нь хамгийн түрүүнд нүд унагч байна? Аа тэгэл царай харна да. Царай. Царайны нэг яг хоо царай би хаа ер нь бол мөөгөө шиг тэр рентген шиг юм бид харна да. За эхлээд сэтгэл мэтгэл орж харах 70% ороход олж чадаагүй л. Олж чадаагүй л байна уу? Үгүй тэр чинь 70% биш юм шүү дээ. Тий эн чинь ингээл. Тэгтээ нөгөө интийн нэ нөгөө нэг ямар ч ингээд нөгөө сайхан нэг биетэй хаатай царайдсан ингээд үүдэх тийм хөөгөн байдаг шүү дээ одоо нэг. За. Тэр өгнүүд байдаг шүү дээ. За. Тийм эмэгтэй ингээд ингээд сайхан ингээд нөгөө нэг дээрээс нь доош нь доороос нь дээш нь ингээд детальч харахгүй өнгөрч чадж байгаа эрэгтэй хүн бол эрэгтэй хүн биш болсон байдаг юм. Нөгөө нэг цэнхэр нэг тал руугаа болгох шинж гэж байна шүү. Тийм сайхан эмэгтэйчүүдийг харж чадахгүй эрэгтэй хүн бол тэгэл тэр нэгэд хэвийн бос гэсэн үг шүү. А бас өөрийгөө зөвтгöd. Бас бас тайлбарлаад аваа. Гоо бас үрхий тайлбарлаад авчижээ бас. Тэгээд наадхыг сэтгэл зүйчнэр тэгж хэлж гэн гэж. Гоо нэг тийм нийтэд уншиж байсан би. Аа. Эрдэмтэд тэгж хэлсэн. Эрдэмтэд тэгж. Одоо эхнэр тэгэл ядаад л юм уу шээ. Эхнэр уурлаад байвал тэгэл хэлэх юм байна тий. Аа. Сайхан юм хардуруугүй хардах юм харж байна. За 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 баярлалаа. За. За холбогдсон баярлалаа. Стэнфорд Оксфордыг сургуулийн эсэг эрдэмтэд ингэ ярьж эхэлнэ. За хүлээ харлаа л гэнэ. Ерөөсөө хүлээ харсан хүмүүнүүд л энүүгээр нэг байна. Том үлдээ өгнүүд зурчих гээд байдаг юм шиг санагдаад байдаг юм. Яа, нөгөө нэг нөгөө манжууд чи нөгөө хүүхнүүдэд зүхтаалахгүй гээд хөлийн шоу хэлтэй болгодог байсан гэстэй тий. Яа. Яа. Өвдөг бөмбөр байна л гинэ. Аа за. Яна хөлөө гаргаад өвдгөө харлаа. Помбор өвдөг алгаа. Бас зорсон мэд өсгий алгаа л гин. Миний юмны яс алга болоод бодож байна уу гинэ. Бүр алга болсон дээр байхгүй. Яа. Тэр чинь уг нь гоё ихгүй юу? Игмнийхээ ясыг барьж үзлээ алга алга гинэ. Энэ их байхгүй ч тийм. За, эрчүүд таалагдсан үгнийхээ бүхэл зүйлийг муухайч байсан сайхнаар хардаг бах оо гинэ. Гар гин гой хөл гой штэ л гин заяа. Мөөгийн бантар үгэн л хард юм байна. Хөх бүгстөө бантар үгэн л гой гэдэг гинэ. Биш бандгар биш бондгор бондгор ч яриа өөр. Йоо. Нэрээ ер нь жоохон миралдаг талдаа шүү. Одоо өвдгөн дээр мөөгийн үлээдэг дээр тавьчих. Аа энэ өстой гоё. Айгүй гоё педикюр хийсэн хөл гаргаад ирлээ. Энэ өстой гоё хөлөө шүү. Аа за. Хүлээ харлаа харлаа л гэнэ ерөөсөө хөл игмнийхээ ясыг барьж үтсэн хүмүүсээ нинэмгээр нэг А тийм байна гоё цэвэрхүү хөлөө. Бөмбөр өвдөг сонирхон чинээ бодож явсангүй. Яа мөөгийн бомбор болгон л хардаг байх нэ. Өнөөрөө ингээд ингээд тийм ингээд ингэр хүртэл ингээд нэг тийм хит туранхаа ингээд юу байвал бас тийм ингээд арс юу н судсан ингээд гүрийгээл тийм байвал бас надад бол За угаасаа өнөөдрийн нэвтрүүлгийн гол атар мөөгээл мөөгийн миралэг эмэгтэй дуртай юм байна гинэ. Сэтгэлэн рүү нь яаж хард юм бэ? Аржгар жаржгар байх уу гинэ. Сэтгэл рүү нүг нь хармаар байна. Гэтэ сэтгэл харахын тулд цээж рүү нь харах хэвээр. Тэг гэрлээ ингээд өнөөдөр ихэд ядч сэтгэлээ харуулахгүй ингээд светер өмсчихье. Сэтгэлээ нууцсан, тас нууцсан гэж. Тийм чинь самсны цаанаас харагдах хэвээр байхгүй сэтгэл. Нэрээ хашаахаа одоо бас нэг хөл хөлийн зураг өгсөн байгаа байхгүй юу? Энэ хүний таны тэр нөгөө яриад байсан чинь нэрээ бүдүү юм байна. Нэрээ тийм байна, бүдүүн байт юм байна бас. Аа яг тийм. Энийг ёстой анзаарч байгаа юм байна. Та айгүй чухал чухал нээлт хийж өглөө ахаа. Эмэгтэйчүүд бид нар бас энийг бас анзаарч явах хэрэгтэй юм байна. Яна хөлөө гаргаад өвдгөө харлаа, бомгор өвдөг алхаа бас зорсон. Зорсон юм шиг тийм яс алга гинэ. Тэгээд заримдаа өвдөг нь сайртай байдаг шүү дээ. Тий. За бас арай. Ой, байдгийг байдгийг. Ямар эвгүй юм бэ ахаа. Тий, сайртсан байдгийг. Мэдгүй. Сайртсан байдгийг. Тэгвэл нэг мэдсэж хашхыг дагалаад байдгийг байдгийг. Би бол харж байгаагүй шүү дээ. Нөгөө нэг хөргөн бомбор өвдгөн сайртай байвал дуус дуус. Гэж. Гөө би хэдэд шүү дээ. Сайргүл бол сайхан гэж. Йоо, бомборч байж болно. Бомбор байж болно, тунхаа байж болно. Сайргүл ах чухал дээ. Хоймсоо тайлаад харлаа. Зорсон юм шиг л байна. Баярлаад байна бүр гинэ. Баярлалаа хин гинэ. Баярлаад байна гинэ бүр. Хараад хүлээ хараад баярлаад байна гинэ. За за энэ үрээд өнөөдрийн манай Яна хүүхнүүдийн нэвтрүүлгийн 2021 оны 10 дугаар сарын 11-ний даваа гарагийн дугаарыг хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Unitel-ийн ухаалаг таблетаар урамшуулаас болон доктор Унагийн гарын хөөсөн саван хамтран ажиллалаа. Яна хүүхнүүдийн нэвтрүүлэгтээ Unitel-ийн ухаалаг таблеттай урамшуулал хамтран ажиллалаа. Яна Гявхын нэвтрүүлэгтээ доктор Уна бактери устгагчтай гарын хөөсөн саван хамтран ажиллалаа. Бүх сүлжээ супермаркетуудаар худалдаалагдаж байна. Утас 80 10 43 73 80 11 43 73. Эфир. Яна хүүхнүүдээ нэвтрүүлэг хөтлөгч гэрлээ хаш мөги. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3.